Hi guys, тэгээд Ханиатай байгаа шүү. Энэ бичлэг болохоор нэг юм vlog маягийн за юу. Гэхдээ мэдэхгүй. Эхлээд үдсэн 6 сарын 8-ны орой найзтайгаа за тэгэхээр юу хийсэн тухай харна. Тэгээ мэдээж high weight, high weight. Одоо олон төрлийн жимсээр хийгдэг болохоор та нар уугаа витамин нөхөх боломжтой. Яа. Тэгээ юу амттай. Жаахан хоол өвдөд болохоор. Би бол итгэлгүй байна уу? Би бас итгэлгүй байна. А тийм, юун дээр эхний бичлэгэн дээр болохоор Sprite уралдаж ууж дуусгах юм. Тийм тэгж байгаа юм ер нь. За шууд хулгаал шууд. За. За Би яа. Би зэ. За доор хаяж 5 минут болно. Болч. За нэр. Яа. Гэтэ бэрсгэл орохгүй. What? Дууссан юм уу? Яа. Буцаа гарлаа. Чи чи авшин. Энэ л үнэхээр балай юм бэлээ. Шийтгэл авсан. Тэгээд за үзчихгүй дөө. За. Мамуда мада тойта тохти авэ хоёрын ажисан тогтоо би. Нөө. Мамуда мада тойта тохти. Чаг чаг авэ хоёр дуусаагүй ажисан тогтоо би. Хүрэн бага хөтөлөө хүчин цаана тас. Яа. Тэгээд яг энэ мэтчлэн энэ бичлэгийн турш би та нарт юу болсныг өгүүлээд явна. Яг ингээ шийтгэлээр дуу дуул гэхээр угаасаа маамун наашир л ордгийн бэлээ. Би ингээ хоёр дахь мэдэж байна. Сая дуулж байхад яг камерны хойно зөндөө хүмүүс шоолоод байсан. Тэгээд яах. Тэгээд энэнээс цаашаа авах дүрсийг бол миний камермен skill бол үнэхээр бараагүй. Тэгээд дараа дараагийн удаад анхаарна. Сайн уу гэрээ. Өнөөдөр миний төрсөн өдөр. Аа. За сая дуулдаг шийтгэлтэй өдөр болохоор 6 сарын 8. 8-наас 9 рүү шилжих шөнө. Тэгээд одоо болохоор 9-ний өглөө нөөс өдөр хүртэл болж байгаа процесс. Аа маа найзын төрсөн өдөр. Тэгээд бид нар Дарханаас ойрхон тоглоомын газар гэх юм уу нэг тийм гоё газар руу явчаад ирсэн юм аа. Явж байхдаа хаазан хоёул нэг хэрэг биш гэж байна. Чи өмнө явж байсан уу? Үү. Ваа. Яа, ямар гоё юм бэ? Аймар гоё мэдэж авт юм. Тэгээд энэ газарт болохоор юу гэдэм мэлээ? Эхлээд мэдээж go kart баха тий. Paintball байсан. Тэгээд zipline байсан. Тэгээд юу байдаг гэсэн юм. Юу лээ? Агаарын бөмбөлөг байдаг гэсэн. Тэрэнд нь сууж чадаагүй, тэр нөгөө салхитай өдөр байсан болохоор ажиллахгүйсэн гэсэн. Энэ пэйж нь юм шиг байлээ. Энэ ерөөсөө paid юу биш шүү за. Гэтэ юудсан та нарт зүгээр санал болгож байна. Гоё юм бэлээ. Тэгээ саяны go kart бол аймар гоё байсан. Тэгээ би та нарт honest review хуваалцнаа. Би чи аймар гоё юм. Хуваагч. Уулзах уу? Хоёр дээр уулзах. За тий. А хоёр. За тэгээ. Тэгээд одоо болохоор paintball дээр алалцах гээд бид нар яг 6 л байсан, тэгээд 3 3-аараа болоод хоёр эрэгтэй дээрээ хуваагдаж байгаа. Мод шат. Чи ихчээ сонго. Мод. За. Хөрзөө дугуй юу? Догоо. За. Би штэ нэрээ. Би штэ нэрээ. Би дахиад цамцаа өмсөж байгаа дээр нь юм үүсмэрх юм. Айгаад нь шүү. Тийм маяг. Йоо. Энэ минерал буучил амьд байна гэх. Юу нэ? Юу нэ? Та зүгээр тэрийг хардаа. Оо за тэгэл дээ. Oh wow. Damn. Өсмөс урдуур ороод яг буудах гэсэн чинь. Одоо гэхдээ бас гоё ч өдөр бас биш ээ наа. Тэгээ энэ октод чинь бууд юм уу тэгээд бүр алалмаар байгаа юм. Яа. Хэн гэдгийг өөрчлөөд өгье. Хөөрч дээ. Чаа ихэд хаснаа за. Би ганц эргүүлээд бууч юу хөө. Гэхдээ усны ихтэй байгаа юм уу? Амар чамд урмаа өгөх юм. Суугаа. Бандаа. Арайчтэй. Ичмээр юм. Йоо. Яа, яасан бэ? Би тэгчвэл яах вэ гэсэн шүү дээ. За би дээрлэх гээд байгаа. Муухай хүмүүс. Аа, эхний орлого. Ээ. Би бүр дэлбэрсэн явж байгаа юм шүү дээ. Бэлдээд бэлдээд цэргүүлээ. Би бүр камераа тэгшхэн тавьж чаддаггүй юм бах та. Йоо, арайч тэ. Миний өвч утраад байх юм. Уяат юм шүү дээ. Та нар өөрсдөө л дайн өссөн шүү. Дайсны тал, манай тал. Оо гайхал. Харуулаач тэ намайг. Хэй зүгээр зогсоо. Яг зэрэг. Одоо маск метро маск яах чам давхар амгалах чам бро. Өө би гоё гоё хэсгүүд оруулна шүү. Та нар тэгээ уйлаад байв дараа. Дайсан. Дайсан. Манай хүн. Мөн үү? Мөн чи л өгдөхгүй бол яах вэ? Хойно чангалдаг юм байхгүй нүү? Тэгээд энэ өнөөгөр нэг. Аа багийнхаа хүнийг энэ хараа. Минийхийг зүгээрээ чи өвдөхгүй байвал болоо молоо гэсэн. Яач юу? Яа! Аа тэ. Зүгээрээ ийм юм золиос хэрэгтэй. Өө, өвдөд энэ үү? Өө манай хүн битслээ. Шууд ингээд бэртэд эхэлчих юм шүү. Аа, шилэн цэвэрлэн ногоон дуулгавар юм. Йоо. Цусаа гарган байж ойлгочихсон уу? Өвчин. Одоо манай баг хожино. Угаасаа манай баг хожино. Болон миний духыг хэрэг хатгаад байна. Энэ яран гатгаад байна. Хохь. Чи маа баг биш юм чи одоо. Хохь. Ой на бууга. Томато байцгаа шүү. А дуусгахдаа буудаа. За баяр. За за үш. Амт амттай ах юм манай. За манайх энэ талаа авъя. За. За. Яадаг. Дунд руу. Миний камерны яг цээжиндээ зүүдэг нь л яг аймар тогтдог байхгүй юу. Тэгээд би ерөөсөө толгоондоо зүүдэггүй. Тэнгүүт ингээд цээжнээс бичсэн юм аа ингээд дараа нь харангуут юу ч харахгүй байгаа байхгүй юу. Тэгээ уучлаарай. Дараа нь ямар нэгэн байдлаар толгоон дээрээсээ биччихье да. Дууссан юм уу? Миний сум дууссан өө. Сум дууссан. Сум дууссан. Чи хэн юм бэ? Чи амьд байгаа юм уу? Харин бол жоохон шахах шүү. Надад туслаарай. Хойд хоёр талаас нь шахаж байгаа алчи. <laughs> Нүүр дээр яа яа хэн буусан? <laughs> Чи нэр буудсан. За яа. <laughs> Ялцаа. За ингээд эхний үеийг манайх ялаад дуусгаж байгаамаа. Одоо ингээд байраа солиод үзсэн. Энэ яад юм бэлээ? 50 сум авчаад тэгээ сумаа дуустал байлдсан юм бэлээ. Тэгээ тэр нь айгуу гоё юм бэл. Эхлэе. Бүр ядарчлаа. Сумыг дуусгая. Ханагдсан шүү. Чиний сум сая задраад ойгоо орцсон. Йоо. Йоо, яар зөв юм тий. Одоо болио да. Уусаа бүгдээр сум болчихсон шүү дээ. Намынхаа дуусчээ. 1-1 үү? Тэнцээ. Сэтгэл. Гоё. Амар. Уйдгартай. Яг сэтгэл. Өнөө сайхан адреналин ялгарч. Яг гоё жинхэнээс Наа бас сэтгэл. Аймар гоё. Аймар. Аа. Сум нь задраад оносон юм тооцох байсан уу? Задраад оносон. Тийм, ингээд эхлээд тэр бөмбөгийг ононгуулаа юу наа. А, тийм үү? Оо. Миний баг руу ингээд цаццсан байх. Тэгэхээр би оногдсон юм болоо л гэж. Би энэ дээр дуусчаач лээ. Аа, тийм үү. Нэг гарахдаа хэдээр гарч болдог۔ Хэдэн хүн гардаг? Талбай дээр 19 10. 21 буухтай тий. Аа, ваа. За, close. Yeah. Яг доор нь. Yeah. Маасан хүмүүс ирэхгүй юм байна. Байлгаа эхлэх болон дараах. За чи хамхыг халаа ичвэ яач. Би нэг л онсон. Миний яг энэ ингээ А, чам онсон юм уу? Яг ийш. Аа, би чам онсон юм уу? Тийм. Аа. Тань яг танаас ирсэн. Би чи өөрөөр рекламд та. Өөр Чамд уухад ямар Сайн чангаар шүү. Аймар гоё. Аймар битмийн гоё. Би ерөөсөө энийг сүрдүүлээгүй шүү тий. Энд ч угаасаа битмэн харагдаж байгаа шүү. Аа яа яа. Аа яа. Чи хэдийг авсан бэ? 2 метр. Аа амтлаад бол харамсахгүй. Аа. За. Оо, ямар зэвүүн шаттай юм бэ? За, одоо болохоор нөгөө zipline дээр гараад ирсэн байна. Гарч ийн. Энд юу вэ заяа. Нэг талдаа ингээд дугуй унаж болно агаар дээр заяа. Нөгөө тал руугаа болохоор ингээд доошоо zipline аар буудаг. Айж гэнэ үү? За. За. Би бол айж гинөө. Би аймар өлсөөд байна. Харин тийм ээ. Аймар өлсчүүд. За нааш түрүү жоох. За би бол. За, уралдах юм уу яах юм? Яа. Жоохон кайф. Би бол өндрөөс айж байна. Чи сонгослоо гэсэн. За сайн орилоо тэгвэр араа. Одоо зөөлөө. Oh my God. Йоо, ямар эвгүй юм бэ? Энэ хазайгаад байна өө. За. Буух юм тий. Чи гүйсэхгүй юу байна да? Эхлээд аймар өс. Тэгээд гоё өс. Тэгээ гоё. Тэгээ гоё. Хоёр бүр айхгүй юм тий. Гоё юм шиг нөө энэ бүр аймар инээж инээ. Дахиад явмаар байгаа юм шиг. За, би шүүр унах гэж байна одоо. Яа. За, Чаднаа. Яг орилоод буунаа. Тэгвэл хамаг доторгоо нээгээл аа Яг шулууд байна. Тэгээ чи ийгэл нь байна шүү дээ. Тийм шүү дээ. Ямар одоо яг шулам шиг шууд явчих юм уу? За хөлөө өрг. Явчих юм шууд. Тий. Хөлөө өрг. Оо за. Хөлөө өрг. За. Наа. Би. Сайн уу? Аа! Яа, янз юм шүү. Далисараагаа таарлаа. За, баярлалаа. Тэгэхээр нэ. За, нэг нь эхлүүлэлтээ бичлэгээ. Hi guys. За, ингээд ер нь бол бид хэдийн одоо хонгор л юм да. Хонгорын жоохон наан байсан баха. Дарханаас бол тэр газар өнгөрөөсөн юм бол дууссан. Одоо яг буцаад Дархандаа ирсэн. Нөгөө Sprite уралдаж уух гэж байгаа. Тэгээ за ер нь үзчихгүй дөө. Одоо яаж байгаа юм бэлгээ? Одоо сая ирсэн, одоо ундаа уралдаж ууна. За, толгоон дээр очиж байгаа найзуудаа. Вэ юу чи Өчигдөр гарахгүй байсан шүү. Хэхрэлтэл яв гэж Тэгээд одоо энийг яах ёстой юм? Одоо шууд 3 2 1 гэж ууш үзээ. Дуусах юм уу? Нэг юм. Дуусгах нь хамгийн сүүлд дууссан нь яадаг. Хамгийн сүүлд дууссан. Би жоохон ингэж байгаа. За 3 2 1 go. За, дууссан. Я хоёр. Хамгийн сүүлд нь орсон. Йоо, дахин. Та зав хүн инээлгээд байгаа байхгүй юу? Хүн инээлж хавагч. Йоо, ямар амар ёо. Йоо, арай. Би тэгээ шийдвэрлэх юм уу? Өөрсдийгөө дамлах хэрэгтэй юм уу? Хойс бүр. Бөөлж гээд би бүр айгаад бүр асуусан шүү дээ. За, банан уу? За, бүгдээрээ л адилхан хэмжээтэй. Гэхдээ би нэг авмаар. Нэг илүү гарчиж байгаа юм уу? Би хоёрыг онгоо. За, аль нэг нь ав. Муухай. Бага сармагч шиг харагдав. Йоо, жаахан тайвшраад хөө. Миний спрайт яг энэ дээр яваад байна. Доошлоогүй. Миний яг Яг гэгэргээд байна. Наад аюу. Тэгээ харин гэгэргээд. 3 За. 2 1. Дууссан. Аа. Тэр бүр аль Дууссан. дууссан. А, дуусаагүй шам. Дууссан. Хоёр шүү. Аа, чи яа за. Yes. Yes. За, тэгээ манайхаа хаа юу та. Ямар урт юм бэ ёо? Би энийг арай ингэж ордоод гэж. Босох юм байна энэ угаасаа. 3 2 1. Йоо. Аа. Йоо. Яа, дууссан. Аа, Дууссан шүү. дууссан. Йоо. Яа. Дууссан. Аа. Дууссан. Ээ, бэлгээ. За, бэлгээд хоёр. За, хоёр байгаа шүү. Чихэр амар юм байна. За, дууссан. Бөөч гээд байгаа яа. Хойшоос хийгэрч камер руу ороод хийгэрлээ шүү дээ. Дууссан. За, тэгээ энэ тоглоом биш юм байна. Юу ч хэлж байна. Чи хоёр ялагдчих юм уу? Хоёулаа ялагдсан байна. Йоо, өрөвдөлтэй. Надад бол гайгүй спрайт хэцүү. Энэ бүр мөлхөөд. Чи камер дээр. Энэ бүр инээгээд. Харагдаа заяа. Би яаж инээ? Нохой ч харагдаа. За за. Юу юм? Тэгээд зөв яваач гэсэн дууссан. Суусаж бүр энэ дээрээс босгоц. За, тэгээд миний те үзэхэд аймар хэцүү байсан байхаа. Тэгээд аягүй хэцүү салхины чимээтэй cabin belly. Oh my god, би бүр гэхдээ би иймэрхүү юм цаашаа хийнэ гэж бодож байгаа. Тэгээд сурж байгаа. Сурнаа. За юу, сайжирнаа. Дуустал нь үзсэнд баярлалаа. Тэгээд манай найзууд одоо дуусгах гэж байна. Нээрээ тийм төгсгөлд явдаг дууны нэр нь болохоор Dante Red Finale гэдэг дуу байдаг шүү. Тэ. Зөндөө хүмүүс асуугаад байт юм аа. Энтэй хай мэдээлээ. За, дуус. Chicks up, I don't wanna.